Сайн байцгаана уу, эцэг эхчүүд ээ. Манай цэцэрлэгт тав таа морил. Хурлаа эхлэхээс өмнө амарчин багш нь эрт саваадахыг бүгд зөв байрлалдаа суусан байх гэж найдаж байна. Бага анги маань 2020 оны сүүлээс 2021 оны эхэнд төрсөн хүүхдүүдийг авч байгааг та бүхэн мэдж байгаа. Ингээд ирцээ эхэлцгээе. Вирус сүрэн за амар түвшингийн вирус сүрэн үү те. Бат карантин байна уу? Бат карантины эцэг эгч. Оо за, төгөлдрийн бат карантин. За. За, дараа нь эрсдэл. За, эрсдэл байна те. Чартер дулам. Чартер дулам. Оо за, Гантулгын чарт. Оо, ихэр юм биш те. Чартер дулам, нислэг дулам хоёр. Ихрүүд гэж ойлгож байгаа. Маск дорж байна уу? Аа за, маск дорж хийж нэрсэн байна. Цар талх. Цар талх. Гангийн цар талх. Өө, сайн байна уу та? Цар талх. Аа за. Нээрээ бага хүнд гарсан, баяр хүргэе гэсэн хэн гэж нэр өгсөн. Оо, ямар гоё нэр вэ. Батэр ууган тий? Гангийн Батэр ууган. Марлаад минь төргээр гангахаа. Аа. Дараагийн нэр Ковидер. Ковидер. Хан түмэнгийн ковидер. Аа за. За, ковидер. Аа. Энэ дараагийн нэр маань казак хүүхэд юм шиг байна. Хөсүүт гэж байна. Хөсүүт. Оо, тий, манай Сэмүтийн дүү. Яг үнэ. Аа. Мөнхчингийн халуунжин. Халуунжин байна те. Аа. За. Хорой гэж хүүхэд байна уу? Хорой. Аа за. За болж байна. Ариутгал. Аа за, ариутгал байна те. Аа. Дараагийнх нь сөрөг биет. Өө за, Дабигийн сөрөг биет үү те. Аа. Зөв. За, дараагийн урт нэртэй хүүхэд байна. Сэжигтэй тохиолдол гэж байна. Мөнхүүсийн сэжигтэй тохиолдол. За, ойлголоо. Баярлалаа. За, манай хүүхэд хаана вэ? Манай хүүхдийг ой! Манай хүүхдийг нэг нэвэдэр. Эй! Минхо, хүрээд ир. Мангар Эй, нааш. Тий, энэ манай хүүхдийг харж байгаараа манайхаа. Тий. Энэ зай барихын ээж аав хаана яваад байна? Зай барих. Ээж аав нь аваарай. За, тэгэхээр ямар ч байсан ирцээ авлаа. Эцэг эхчүүдээ маш их баярлалаа. Манай пандемика цэцэрлэгт тав таа морил эцэг эхчүүдээ.